зохиолгдсон эх тайвны чин зориг хавр уг. Ээж бид хоёрын нав ногоон зүлгэн дээр цэгэр ягаан өнгийн плачтай зураг хэвлүүлсэн нэгэн бариултай шаазан аяг байдаг юм. Мартин амнаар ээж минь надад бэлэг болгон дүүрэн шоколадтай өгчөөсөн санагдана. Гэвч дөнгөс сайхан тэр аягыг угааж аваад санамсархан унгаад хагалчглаа. Нэг их хэрглэж байгаагүй хідээч ягаад ч юм тэр өдөр цай хийж умаар санагдаад угааж цэвэрлэх гэж байгаад хагалсандаа тун чихээр харамсаж үлээ. Аяга унгасандаа уулга алдаж ээжэ гэж хашгирав. Ээжэ, би ер нь уулга алдахдаа ээжэ гэж хэлдэггүй юм байна шүү дээ. Хөөрхи ээжээсээ хойш 5 жил өнгөрөхөд энэ үгийг огт хэлж байгаагүйг санала. Аманда, ээжэ, ээж, ээжэ гэж хит хитэн удаа хэлж үзлээ. Хэл ам эвлэж өгөхгүй нэг л эвдэггүй санагдаж ээжээгээ санахтаа эсвэл өөрийгөө өрөвдсөндөө ч юм уу нэг л мэдхэд нулимс цэлгэнэ дэрлээ. Хагарсан аяганы хилтерхийнээс инээмсэглэн буй ээжийн зураг нулимсний цаанд бүртэлцэн үзэгдэж намайг дурсамжийн нууранд хөвөлсөн юм. Мадд уулын хормойд нав ногоон зүлгэн дээр ээж бит хоёр том цэцгэн хэдэ плажаа дэргүүлэн гүйлдэнэ. Өөдөш болж нарны туяа олбар шар өнгөөр байгаль дэлхийн үзмжийг чимэх бөгөөд яг л деваач мэд бүх зүйл гайхалтай харагдаж байсан юм. Аз жаргал гэж яг л тэр газарт тэр мөчд ээжтэйгээ хамт дүүлэн нисэх мэт хөгжилтэн гүйлдэх тэрэл агшин. Хөгжилтэй хөөрөн гүйхтэй хичнээн удаа ээжээ ээжээ гэж хашгирсан юм бүү мэд. Магадгүй тэр үе үлдсэн насандаа ээжээ гэж дуудах хувиа дуусгачихсан ч байж мэдэх юм. Одоо сэтгэл минь гансарч юр усын хоосон орон зай үсв. Ахиж ээжээ гэж хизээ дуудах бол хайрлах хүнийхээ эхийг харамгүй ээжээ гэж дуудах л байх. Гэхдээ чин сэтгэлийг хаж чадах болов уу? Энэ ганцхан үг цагтаа ямар энгийн ямар илбэг байсан юм бэ? Харин ото ямар уйтай ямар ховор хэлхэд хэцүү болчихов. Үргэлж хэлдэг байсан тэр ховор үгний үнцнийг таач би ухаараагүй явж ээж хоо ээж ээжээ миний ээж ээжээ энийг хардаа ээж гэж ядраад юм аа ээжээ би таньдаа хайртай шүү.